Сайн байцгаана уу? Өнөөдөр Монголын хамгийн их жантай гомыг бид хийж идэх гэж байна. Тэгэхээр та бүхэн мэдэх байх алдарт Палдогийн 30 ширхэг жажаменыг өнөөдөр чанаж идэх болно. Тэгэхээр бүгдээрээ эхэлцгээе. 30 ширхэг шүү дээ. За, урд тэгэрээ манайхаан. За, өмнө ер нь бол та хоёр жантай гом идчихсэн үү? Идчихсэн. Энийг олон бол идэж байгаа юм. Ганц хоёр л. Ер нь бол манай жантай гом ийм бос маань бүгдээрээ харцгаая. Аа, энэ. Ой, наа чи нэр хогны утга байгаа. Нааш өгчих юм уу? За, шууд ингэ өгөөд. За, ийм дүүрэн болдог юм биш үү? Аймар. Аймар гоё юм жанд гэхдээ нэрээ. За, хуруунд алхахаар долоос гоё хэлээ. Гоё хэлээ. Аяллын 3 дахь өдөр Өмнөговь аймгийн одоо энэ ард сайхан гурван сайхан ингээ уул харагдаж байна манайхаан. Ерөнхийдөө Тэр үзэсгэлэн. үзэсгэлэнтэй маш сүрлэг уул байна. Жажаменыг нэг авахдаа хоёрыг авдаг байхгүй юу? Аа. Яг хоёрыг гоё юм том саванд ингээд дүүрж багадаа одоо тэр нөгөө жантай гомон Солонгос кинон дээрээс аймар үздэг байсан шүү дээ. Тий. Тэгээд нөгөө Аймар гоё. яг хүргэлтээр нөгөө нэг жантай гомон нэрээ те. Аа. Тэгэн гутаа ингээл нөгөө нэг тэд чи аймар хутгаал иддэг шүү дээ. Аймар хутгадаг шүү дээ. Йоо, тэрийг хараад би бүр энийг юмнаас идэж үз, энэ юу юм болоо гэж бодоод байсан. Тэгээ одоо жантай гомон болж таарсан. Тэгээ одоо идэх гэж. Одоо ингээд тэр бодож явсан өшөөгөө авах гэж бид нар 30 ширхгийг найруулж байгаа юм аа. Болчихож байгаа юм шүү дээ. За, идэхүү. За, энийг та бүхэн тэгээ бас найзуудаараа гоё туршиж хийж үзээрэй зөө. За, бараг нэг 5 6-уулаа нийлээд тэгэл нэг хүн нь 6 хүн байлаа гэж бодоход нэг хүн нь 5 гом авахд болчихж шээ. За, амсцгаая. Йоо. Яана. Мм. Аа. Мм. Аймар гоё. Тэр нөгөө нэг яг миний хүсдэг амт чихэрлэг. Тэгээ аймар гоё тийм. Аа. Аймар гоё. Одоо ингэ солонгос кинонд байж амар дүүрэн оба ноо. 괜찮아, 괜찮아. 음. бажи. 짜장면입니다. 입니다. 음. Аа. Энэ тэгэхдээ бас айгу сонирхолтой челленжийг бид нар бараг эхлүүлчихлээ шүү. Гоё юм байна. Ингэж олуулаа ингэж идэх бас аймар гоё. Аймар гоё. Тэгээ ингэж ихээр ингэж Тэгээ ингээ харангуут бүр ингээд байгаад байгаа болохоор Хөлс гоожоод идэж байгаа мөртлөө. Тэр үг л таарах юм тий. За, аймар их авсан ч аманд багтахгүй. Оо. Үнэхээр гоё. Ямар гоё юм бэ? Нараа. Яа. Cheers, cheers. За, cheers. Аймшигтай. Аа. Үнэхээр би нэр За, өшөө авсан шиг санагдаж байна уу? Өшөө цаашаа. Өшөө цаашаа юу? За. Одоо энийг бас хараад нэг хүн надаа өшөөрөх үү. Тэгээ 32-ыг чанаж идэнэ гэж үгээд үү? Нөө. Үнэхээр гоё. За, ямар ч тааш баярлалаа. Аа, одоо ирж чи зүгээр. Би дуусчих. Палдогийн жажаменийхээ хамт болоо маш их баярлалаа. Бидний аялал юу татж байгаад тэгээд бид нар яалчгүй энэ 30 ширхэг жажаменыг. Ингэж идье гэсэн санаа бол манайхаас гарсан. Тэгээд тэд нар ч гэсэндээ маш гоё хүлээж аваад бид нарт ийм их шантойгоо мүү гэж явбал одоо яг ингэ идээд байж чинь тэрийг дүрсэн дээр буулгаж чинь ямар ч тач баярлалаа. Тэгээд та нар ч гэсэн энэ сонирхолтой челленжийг эхлүүлээрэй гэж хүсмээр байна. Бүгдээрэнд нь баярлалаа. Жажаамэ. Жажаамэ. Энгөө. Зураглаач хийгээд хэцүү байсан уу? Хүмүүс гоё шүү, яг хүчээсэн би. Тэгээд одоо мөр зүгээр би камера унтраагаас орно гэж. За ямар Би дуурайс гоё идэж байна. Ямар янз нь? Янз. Манай.